Сайн байцгаана уу? Үзэгчтэй, үзэгчтэй гэлтэй. За, явцаа явцаа. За, тэгэхээр Social Paparazzi нэвтрүүлгийн дараагийн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр өнөөдрийнхөө дугаараар яах гэж байгаа вэ гэхээр би өнөөдөр жинхэнэ утгаараа хаашкатай жинхэнэ утгаараа challenge хийх гэж ирсэн. Бэлдэж ирсэн. За, гэхдээ энэ бол ерөнхийдөө хоёр тоглоом байгаа надаа. За, энэ хоёр тоглоомыг хэн түрүүлж 5 удаа чадсан нь ялагч болно. За, тэгье. За, хожигдсон мэдээж шийтгэлтэй. Ямар шийтгэлтэй авах лээ? Шийтгэлийг би төгсгөлд нь хэлнэ. Гэтэ Өө, би тийм байх. шийтгэлээ бэлдэж ирж амжсангүй. Гэтэ уул нь би чам шийтгэл бэлдчихсэн ч байсан. Би шийтгэлээ бэлдсэн шүү дээ. Юу бэлдсэн? Хутлаа. Би манайз гэж басгаж байгаад ингэхчихсэн байхгүй бол. Ямар азар тэрийг оруулаагүй За. юу? За, окей. Шийтгэлийг бол ямар ч байсан төгсгөлд нь хийлэл болно. За, эхний тоглоом. За. Гэхдээ нэг зүйлийг би энэ чил тоглоомнуудыг дандаа бичлэгээр үзчихсэн болохоос биш нэг ч удаа туршиж үзээгүй байгаа шүү. Тэрийг бол би бардам хэлж чадна. Гэхдээ энэ айгу нотлохоогүй мэдээлэл. Манай удирдлагын зүгээс нотлогоотой баримттай юм дээр үндэслээ гэсэн байгаа. Тэгэхээр энэ Тэгэхээр орын ингэн- болохоор нэвтрүүлэг эхлэхээс өмнө яг юу хийх юм бэ гэж би Гэхдээ асуусан. би зүгээр санаагаа харцсан. Санаагаа би зүгээр харчаад ирсэн болохоос биш нэг ч удаа туршиж үзээгүй. За. Тэрийг бол би бардам хэлнэ. За, би хизээч тийм юм дээр би худлаа хэлэхгүй. За. Хоёлаа нэг нэг аяг эхний тоглоом. Нэг нэг За. аяг байгаа заяа. За. За, энэ аягийг ирмэг дээр нь ингэж гаргаж тавьж хагаад За. доороос нь хуруугаараа өргөөд Босгож тавих юм уу те? нөгөөх нь ингэж эргээд буцаад амаараа буух хэвээр. Аа, биш ээ. Дээшээ буух Артаараа юм хэвээр. шүү. Аха. Ойлгосноо. За, тэгье. За. Эхлэх үү? Тэгээд хэн түрүүлж 5 удаа яг ингэж байрлуулж чадсан нь ялагч болно. Эхнийх нь. Ойлгосноо. За, тэгье. За. За, эхлэх үү? За. Цаг харна. Хэдэн минутанд дамжуулж? Хэдэн ч минутанд биш. Хамаах зүгээр За. 5 удаа л ямар ч хэлсэн бүтэн эргээд ингэж ингэж тогтох хэвээр. За, за, за. Ингэж тогтох юм, ингэж тогтох юм уу? Ингэсэн Ер нь аль дээрээ нь аль аль нь хэцүү. Тий, ингэсэн дээр хаа. Энэ ал нөгөө энэнгээрээ зузаан юм чи бас ингэж муух магадaltaй. За, окей. За. За, эхлэх үү? эхлэе. За. За, үзэгчтэй эхэллээ. За, 1 2 эхлэв. Бэлэн. За, 1 2 3. Аа, нэг Энэ ара. Энэ юу вэ? Тогтно, тогтно. Чин доод ансаар л тогтно. За гэж. Ээ, нэг. Ааш. Аа. Яа, муухай. Сая чи цохиж чи тогтсон шүү. Наад чинь жахлан гэдэг юм аа. Айд нэг байгаа. Хай. Бач. Үгүй. Аа. Татаач. Энэ яа юм бэ? Йоо, би бүр миний их тариад энд өрхтэй тах шиг байна үзэгчтэй бүр давуулаад явуулаад байдаг шүү. За, ерөнхийд баримт байгаа алхах. Энэ тав тавдах ямар Энэ ер нь тав буух уу? бунаа. Эй! Хай! Yes! Йоо, энэ ч та За за. За түрүүсний бодсон шууд хацгаа. Энэ дээр. Зэц. бас чадахгүй хүү гаргах таа. Мачи. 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 Йоо, миний бүр яг буухад та. Аа сатга. Ой. Яа бүр. Энэ ч спортчтай нэг тийм. Үгүй энэ. Тогт юм уу? Тогтооч. Ажиг амрын. Come on. Shot. Аа сая. Аа Маш амжилттай гаргацсан. Эн чинь одоо чи ингээ хамгийн сайн нэг давуу тал нь юу гэхээр ерөөсөө юу юм бэ? Шийтгэлээ яриаг байгаа. Зөрөн зөр гэхгүй би одоо чавж ирнэ. Йоо, энэ ямар азтай юм бэ? Өө, тэгтээ энэ чигээд бүтэн бүтэн хэрэгчээд идэв тийм. Энэ дээр тогтоох нь бол амархан Тийм юм. байна. Гэтэ бас нэг ийм челленж өгдөө шүү дээ. Ингэж байгаа нь энэ лөө оруулдаг. Пүү, энэ чи бүр хизээж орохгүй байх. Энэ лөө ингэж оруулдаг. Гэтэ би сая айгу мэдэрчлээ. Ингэж яагаад За за За. юу иймэрхүү. За эхний раунд дууссан. За. Хаш гэтрүүлсэн. Хацтай байлаа. Эхний раунда энэ удаагийн тэмцээн энэнгүүрээ биш юм уу? Нүгөө. Тэгээ шийдэл Тэгэхээр чи амар богинохон болчих шүү дээ. Одоо дараагийн раунд дээр чи очижвол яах юм бэ? Хожихгүй. Round two. Хөөе, одоо би жаар 2 дугаар раунд эхлээс өмнө би чамайг шийтгэж л та. Үгүй үгүй. Давхраад. Ямар ч хийсэн шаараа үлээ заяа. За. Шаараа үлээгээд шаараа энэ дотор хийж үлээн. За. Энэ дотор хийж үлээгээд энэ аяга өргөөд шаард гар өрөхгүй шаар шаараараа л өргөн заяа. Шаараараа өргөөд ингэж хийгээд ингэж хийгээд ингэж хийгээд ингэж хийгээд ингэж хийгээд басна. Аа за за. за. Гэхдээ энэ дээр хугацаа харна. За тийм. Хин хамгийн богинохон хугацаанд хийж чадахгүй. За чи эхэл. За халаа тэнгэр биш ээ, нөгөө хайж чулуу таавал шүү дээ. Гүн шууд чи эхэлчихье. Окей. За чи юу одоо хайчулуу даавдахгүй үзэгчтэй хайчулуу За, хуруу дээ. Автоматар би цаас гаргад юм байлээ. Хуруу За дээ. хороо 1 2 3 и. 1 2 3 и. Би сая хожоогүй юу? Би сая ингэсэн чинь чи Чихчээ уруу Тийм хийзээ байна, их тийм байна. За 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 ок ок. За. Гаатай. Хэрвээ Хугацаа харна. Хугацаа хараарай. Хөөе, би чи Монголын яс 3 гэдэг юм аа. Хоёлоо хороод ингээ 3 явчих. За. За 3 доорлоо. Э 3 и. 2 3 3 3 3 3 ажигчдаг гинэ. За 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 би л эхлэх хүчтэй За. байна тий. хугацаа харна. Хамгийн богинохон хугацаанд. Гар ерөөсөө орохгүй шүү дээ. Аха. Гараа ардаагаар шууд ингэж. За за. За. Дунд нь хэрвээ аяг унах юм бол аяга буцааж тавьж байгаа дахиад эхнээс нь шүү дээ. За, тийм. За окей. За ингээ бүгдээрээ хашгаад амжилтсан. Би одоо шар үлээж явах юм уу? Оруулаад үлээх юм уу? Амдаа зуугаад оруулаад үлээ. За. Хөө хөө эхлээ идрийгээ шууд наадах руугаа зөөгөөч. А тий. За. Хөө хөө байж юу. Эхэлсэн үү? За. Би явсан. Гараа ав. Гараа ав шаарнаасаа гараа ав. Ирээд ирээд байгаа юм. Шаараа үзээд ирэх гэж. За, хуцаа. Чи хугацаа зүгээр талийг алга болж юм шиг бай. Энд өгдөд байна. Чи уусаа бараг хожигч байгаа. Ганц үстэй үлээгээд болоо штэ. Йоо тэгчтэй. Яг үнэ ингэж үлээгээд энэ хоёр тамир өвдөд хэцүү. Би доо хажигдлаа. Чи явчих. Тэгэхдээ чи минутыг харчээ. Би бол шар үлээж чадахгүй гэдэг ер нь бол Шар үлээх юм хэцүү юм. Дуусгуулчихгүйсэн юм шиг шамар ямарч ийсэн. За яг үзэгчтэй би бол чадсангүй гэхдээ орыг бас чадах нь уу юу гэдгийг харцгаая. Бараг чадчих واخ. Йоо бүр бүрстэй илэх хүсэж байна. Үлээ үлээ. Чиний чамаа шаасан инээд би алдчихлаа. Байлаа. Орчин үеийн хүүхдийн санаа гэж байгаа. Орчин. Аа чи нэр дээр үеийн хүүхд. Чи өөр орчин үеийн Тийм байна. Дээр үеийн гэх юм байна. За. За одоо оригийн ээлж боллоо. Орын мэдээж шаараа үлээгээд энэ хаяг руу аягыг зөөж тавих хэрэгтэй байгаа. За эхлэх үү. Цагаа явуулах уу? За амжилт хүсье манайхаа. Тэгтээ би энийг нөгөө нэг яг би яг энэ тэмцээний бичлэгийг үзсэн. Тэгтээ энэ сонирхолтой юм шиг байлээ. Би өөрөө турч үзээгүй. Хүмүүс шаараа алдахгүй л байлаа. Ямар ч би шаараа алдчихгүй л хичээе да. Өөр одоо Мэдгүй 50 нэ дөө. жоохон хатуу шаар байлаа минийх л амар үлээхэд хэцүү. За. За За явшаа. минут явсан. Оо за за асуудал юм байна дөө. Шар амнасаа ингэ салахгүй гэж явчихсан. Энэ амсгаа амсгаа айгу зөв хуваарлалттай явж юм л та үзэгчтэй. Энэ яг хэлтэй өө энэ чи баг 2 минут хүрэхгүй хугацаанд хийгээд дуусгах юм байна л да. Чи зөв намайг яаж үлээснийг бод. За за за. За Яа. яалтчгүй амжилттай үлээж юм Тэгтээ байна. нэг Үлээчээд аяга тавихтаа буцаад нэг агаар нэгээд Харин тийм. буцаж үлээд. Йой. За. Энэ аяг бол яалтчгүй хэцүү байна. За, адил нэг эхний тэмцээн дээр хаашгаа төрүүлсэн. Одоо саяных дээр би төрүүлсэн. За, Тэгэхээр энэ удаагийн дугаар дээр хоёлаа бас тэнцээд дуусч гин гэж ойлгож байна шүү дээ, тийм үү? тэнцээ дуусах ахаад нэг явчих уу? За, сүүлийн тоглоом. За, сүүлийн тоглоом гинэ. Ямар ч За. байсан шаар үлээхгүй юм байна. Одоо ахаад хугацаа харна. За. Ахаад хугацаа харна. За. За мэдээж хуруудаад хин эхлэх шийднэ. За. Энийг 3 удаа ингэж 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 хурааж нийлүүлээд буцаагаад 3 1 2-оор нөрөөд буцаагаад нураагаад ингээд 3 удаа. Аа за. За байж байгаа энийг давтлага сургууль хийгээд байгаа гэхгүй юу? Хөөе би наадах чи ерөөсөө давтаж хийж үзээгүй. Чи сая хийчлээ шүү дээ. Саянаас чи угаасаа юу хийсэн юм чи? Өрөө тавьсан байсан болохоор л би За сайн за. хийсэн. За. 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 Хугацаа харна. Ахаад хин эхлэх шийднэ. За би чамайг айгүй хүндэлж байна чи гэдэг. За за. За Хороод. нэг л хурууд шүү. За. Нэг хураа. Нэг хураа. Нэг хураа. Чи ядан мураа гаргаж чаддаг юм уу? Чаднаа чадна. За. За. За окей, хаашка. 3. 3 удаа хийнэстэй тий? Тийм, 3 удаа ингэж босгоод буцааж нэг болгож шураагаад, 3 удаа ингэж босгоод нэг болгож шураагаад. Гонигс 3 удаа л юм. Энэ бол юу хүн байсан тий? За. Энийг үлээж үлээж толгой сая ингээ бүр үлээж толгой руу ороод байгаа юм чи бүр ингээд амар хэцүү байсан. За. За. Бэлэн үү? Надаа явах уу? 1 2 3. Хей. Аа юу лээ. За нэг. Йоо ямар амар удаан юм бэ? 2 2 Битэн сандар, битэн сандар. 2. За 3 дахь дээр жоохон гайгүй бастай шүү. 3. Буцаа орооч. 3 юм уус. За. За. Хэд вэ? 38. 38 60. Бас муугүй шүү үзэгчтэй. Дайжуу. За орыг харъя. За. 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 Гэтэ би энэ дэр төрүүлж магадгүй, төрүүлж магадгүй. Гэтэ нэг зүйлийг би зүгээр би зүгээр чамд гэж хэлье зэ. За. Өсөлтөгчтэй хэлэхэд. Энэ бас сэтгэл зүйн дайралт үзэх штэ. Би нэг хийж үзээгүй. Тэгтээ Амар болоод бичлэг нь бол үзсэн. Аа. Түн гомн уралдааны бичлэг нь үзсэн. Аргачлал нь олцсон байна. Би амар сайн ингээ хараад амар сайн цээжилжтэй учраас ерөнхийдөө бол мэдж байгаа. За Тэр чи бол надад угаасаа хожигдсон. Би тэгтээ яагаад тах юм алгаа. Аа. Just хотнэ. Гэтэ энэ ягаад цаас аяг сонгосон бэ гэхээр зэрэг нөгөө нэг цаас аяг чинь хэлбэр дороо баазгдчихдаг байхгүй. Аа яг тэмцээний аяг болохоор нөгөө пластик хатуу аяг байдаг байхгүй. Тэгээд дээш өргөхөд л ингээс цук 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 гэж шууд унцдаг тийм аяг байдаг байхгүй. Наад Окей. наалж илээ гэхгүй. За, бэлэн. За. 1 2 3 1. За. За, дөрөөр штэ, доотлон дөрөв дөрөв, доотлон дөрөв тавиар. Ее. Доотлон дөрөв дахиад цаана нэгийг тавьчих. За нэг. За нэг. Битгий сандар 50 50. 2. 2. Энэ үлээгээд ч нэмэр болохгүй бах те. Сатуулахад нэг ихгүй юу? 3. Хэд? 36. 8 секунд юм биш та. Гэхдээ энэ нэг бацагдчих гад юм байна те. яг. Харин тийм ээ. За окей. Та бүхэн ямар ч гэсэн гэртээ энэ тэмцээнүүдийг, энэ тоглоомнуудыг хоорондоо өрсөлдөд тоглож үзээрэй. Магадгүй гэрээ цэвэрлэх ч юм уу, хоол хийх ч юм уу те. Эсвэл угаалгах ч гэдэм юм уу, юу ч гэдэм. Ямар ч хамаагүй төрлөөр та бүхэн ямар ч байсан хоорондоо тоглоод үзээрэй. Гэхдээ шаар үлээгээд бол дими толгой чи өвдгийн нэмэр. Хаашка угаасаа нөө уушиг муутай хуутлаа. За. За, бас За тэгэхээр ямар ч өнгөрдөг. өнөөдрийн тоглоомууд маань иймэрхүү байлаа. Тэгээд яг иймэрхүү төрлийн ийм копнуудыг ашиглаад өшөө олон төрлийн тоглоомнуудыг бас тоглож болно. Тэгэхээр дараа дараагийн тоглоомуудаар та бүхэндээ тэр тоглоомуудыг аль болох Үзүүлэх цуглаа болно. тоглохыг хичээх болно. Дараагийнх дээр би нэр гоё ярах болчихлоо. За. Үгүй дараагийнх дээр би арга зохиохгүй бол болохоо байлаа. За тэгэхээр өнөөдрийн тэмцээнд ахаад би ялсан байгаа. Loser. Дахиад дахиад гэж хэлээ. Loser. Ингээд нийтдээ хөөе 9-4 болж байна миний дөө. Би тэгтээ санаатай ингэж хожигдож байгаа шүү дээ. Ер нь зориуд Унсан мөгөж шалгах. би бас яаж бас хожоод авах те моорыгоо гэж Хожоод авах нэг олон хожсон юм шиг. За окей. Аа ямар ч сан хаашгаа ахаад ялсан байдیں۔ Тэгэхээр та бүхэн ч гэсэн гэртээ тоглолт үзээрэй. Дээрээс нь нэг баяртай мэдээ дуулгахад 20 цэрмэн тавигдсан. Одоо бүгдээрээ ажил хөдөлмөрийг алцгаая. Буужиг нь уулцгаая. Хамгийн гол нь гэхдээ эрүүл байгаарай. Ингээд дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Баяртай үзэгчдээ. Баяртай.